Үзэгч та бүхэнтэйгээ орой амгалан айлтгая. Лав гэргийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхлээдээ зарим мэдээний төв чагуулгатай танилцъя. Цахилгаан дулаан усны хэрэглээг өмнөх оны мөн үетэй харьцуулан төр төлбөрийг нь төлөх журам батлагдлаа. Засгийн газар эрчим хүчний хэрэглээг нэмэгдүүлэх 9 их үсвэр байна. Сэлэнгэ аймагт халдварын нэг тохиолдол бүртгэгдэж, нийт халдварын тохиолдол 918-д хүрэлээ. Өвөлжил хүндэрсэн аймаг сумдад тусламжийн өвс тэжээл хүргэн. Сонгуулийн үеэр хорооны хуралд суусангүй гэж хүнсний талооноос хасч, 10 жил амьдэрсэн иргэн харьяалаа тогтоож чадахгүй байгаа хүний эрхийн асуудлыг цагийн хүрдээр хүн. Модерна компанийн вакцины хамгаалах чадвар 94.1% болохыг баталлаа. 2022 оноос өмнө дэлхийн нийт хүн амын 25% нь вакцинд хамрагдах боломжгүй. Англи, Герман улсууд өнөөдрөөс хатуу хөл хорионы дэглэмд шилжлээ. Эдгээр улам бусад мэдээллийн дэлгэрэнгүйг цагийн хурд мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзнэ үү. Өнөөдөр засгийн газар хуралдаж эрчим хүч дулааны хэрэглээг хэрхэн зохистой барих өвөлжилд хүндэрсэн аймаг сумдад өвс тэжээлийн тусалцаа үзүүлэх асуудлыг хилэлсэн шийдэл төрлөө. Салбарын сайд нарын өгсөн мэдээллийг багцлан үзүүлье. За өнгөрсөн нэм гарагт Монгол Улсын засгийн газар ээлжид усаар хуралдаж айл өрх 120 гаруй мянган аж ахуй нэгжийг цар тахлын үе дэмжих зорилгоор цахилгаан уурус дулаан хогны суур үнийг төрөөс төлөх засгийн газрын тогтоолыг бол баталсан. Сүүлийн 2 хоногт өмнөх жилийн мөн үетэй харьцуулахад 200 орчим мегаватаар өссөн эрчим хүчний хэрэглээг хянахгүй бол цаашид улс орон даяараа тэгс усалт хийх эрсдэл үүсэт байсан юм. Тиймээс өнөөдөр засгийн газар хуралдаж за өмнө гаргасан тогтоолоо хэрэгжүүлэх журмыг бол баталлаа. За энэ журмаар өмнөх оны мөн үетэй харьцуулан цахилгаан уурус дулааны төлбөрийг төрөөс даах шийдвэрт бол хүрлээ. Энэ шийдвэр нь зохисгүй хит өндөр зохиомжтой хэрэглээг хязгаарлах гарц гаргалгаа гэж өнөөдөр судлаачид харж байна. Олон талаас нь судалж үзсэн. Гэхдээ иргэдийнхээ одоо нүхтэд амьдрэхгүй байшингаа очиад халаавчна. Эсвэл машинхаа доор гадаа байгаа бүтээлэгтэй байгаа машинхаа доор халаагуур тавьчна. Эсвэл нойдох хооронд ороод халаагуур тавьчна гэж бид яаж тооцох юм бэ? Тим хэмжээнд одоо араа бас одоо энэ хэрэглээг өсгөх нь гэж тооцоогүй. А хэрэглээ өсгөх нь ойлгомжтой. Өссөн тохиолдолд ямар арга хэмжээ авдгаа гэдэг салбарын хүмүүс бол нэлээд нэрийн тооцоо судалгаа гаргаж нийт цорилтын хүчин сэтгэлийн 10% хуваар өсөх болов уу гэсэн ийм тооцоо хийж ирсэн. Энэ тооцооныхаа дагуу ч гэсэн одоо холбогдох арга хэмжээнүүдийг бэлтгэл хангасан байсан. Тийм учраас энэ одоо зүйлүүдийг хэрэгжүүлэх шатанд бол бид нар бас журам бараг зохицуулахын хүрээнд энийг хийж байна гэдэг хэлээ. За хэрэглэгч эрх үүргийн хувьд энэ хөнгөлтийн хугацаа за өнгөрсөн оны мөн үеийн цахилгаан дулааны эрчим хүчний хэрэглээтэй тэнцэх хэмжээнд төрөөс төлбөрийг хариуцна. За энэ хэрэглэгээс сэтэрсэн тохиолдолд хэрэглэгч өөрөө хариуцахаар журманд зохицуулж байгаа. Төрөөс төлбөрийг даах хэрэглэгчдэд бол Монгол Улсын хэмжээнд ерөн цахилгаан дулааны эрчим хүч хэрэглэдэг 738 мянган хэрэглэгч байдаг юм. Энэ хэрэглэгч нарын 728 мянган буюу 98% нь хамрагдаж байгаа гэдэг хэлий. За айл өрхийн хувьд цахилгаан дулааны эрчим хүч хэрэглэдэг 678 мянган хэрэглэгч байдаг юм. Энэ хэрэглэгчнэр бүгдөө энэ төрөөс төлбөрөө болов цахилгаан дулааны эрчим хүчний төлбөрөө болов даалгана. За ер нь бол нийт хэрэглэгээний 96% нь бол ахуй хэрэглэгчтэй гарч байна. Тэр дотроо гэр хороолдолтой байна. За орон сууцнд бол орон сууц болоод аж ахуй нэгжийн цахилгаан дулааны эрчим хүчний хэрэглэгээ болов 6-7% өсөлттэй байна. Хэрэглэгээ өсөж байгаа гэр хороолын амьны орон сууцны нэг хэсэг бол яг харахгүй нүхтэд гарч байгаа. Нүхтэд бүр цахилгааны дулааны эрчим хүчний хэрэглээ, цахилгаан эрчим хүчний хэрэглээ хоёр дахин өссөн байна. За энэ хүү өнөөдөр засгийн газрын журам батлагдсанаар өнгөрсөн оны мөн үеийн цахилгааны хэрэглээтэй тэнцэх хэмжээний төлбөрийг төр хариуцсан. Үүнээс сэтэрсэн тохиолдолд хэрэглэгч өөр хариуцах боллоо. Тог ус, хог, уур, дулааны төлбөрийг төр дах шийдвэр гаргахад хэрэглээний хэмжээ нэмэгдэнэ гэж бол тооцож байсан. Гэхдээ хэрэглээ өмнөх тооцоолсон сэтэрч эрчим хүчний үйлдвэрлэл импортоос бол даваад байгаа юм. Тиймээс оргил ачааллын үе буюу 17-21 цагт аж ахуй нэгж иргэд хэрэглээнийхээ 20 хүртэл хуваар бууруулж, за айл өрхүүд хэрэглээгээ багас боломжийг бүрдүүлэх үүргийг засгийн газрын энэ журамд бол зовсгсан байна. Мөн стандартын шаардлага хангасан, галын аюулгүй байдлыг хангасан тоног төхөөрөмж хэрэглэхийг үүрэг болголоо. Эрчим хүчний салбарын найдвартай байдлыг хангахын тулд дотоодын их үйлсвэрүүдийг нэмэгдүүлэх шаардлагатай гэж судлаачид үзэж байна. Өнөө маргааш арга цаах биш томоохон станцуудаа өргөтгөх шинэ их үйлсвэрийг яаралтай шийдэх ёстойг энэ салбарын мэрэгжилтнүүд хэлж байгаа юм.
Манай улс нийт эрчим хүчний хэрэглээнийхээ 80% дотооддоо хангаж, 20% Оросын холбооны улсаас импортоор авдаг. Цаашдаа хэрэглээгээ бүрэн хангаж доголдол үүсэхгүй тулд эхний ээлжинд дотоодын томоохон төслүүдэд яаралтай эргэлтэнд оруулах хэрэгтэй гэж салбарын мэрэгчлэлтнүүд үзэж байна. Ялангуяа одоогоор нэлээд яригдж байгаа хүч авсан энэ ховдын дөрөгнөө цагтхан станц, Игийн голын цагтхан станц, Улаанбаатар усан зэрэг станц гэдэг ингээд нилийн олон их усүр яригдсан юмуд байгаа л да. Эдгээрүүд одоо ингээд ашиглалтанд орвол ер нь Улаанбаатар энэ Монголын хэмжээгээр цагтхан эрчимчээр их усүрийн талаас хангах бас боломж нь бүртгэх юм байна. Ганцхан жишээ авч үзье. Хэрвээ дулааны 5 дугаар цахилгаан станцыг барьчихсан байсан бол 450 мегаваттын цахилгаан 587 мегаваттын дулаа үйлдвэрлэж хотын зүүн бүсийн хэрэглээг бүрэн хангах боломж байсан гэж тайлбарллаа. 300 мегаваттын чадал сох тутаад байна. Тэгээд 450 мегаватт барьсан байсан бол тэрийг хаагаад дээр нь 150 мегаваттын одоо бэлтгэл хүчин чадал нөөцтэй байх байсан биш. Ийм одоо ач холбогдолтой юм тэгээд ингээд барихгүй байсаар байна ингээд. Хоршлуусаар байна. Ийм байдал хэрэгжиж байгаа байхгүй. 5 дугаар цахилгаан станцын техник эдийн засгийн үндэслэл хэд бутсан. Газрын асуудал маргаантай хөрөнгө оруулагчдын татгалцсан гээд олон шалтгаанаар зарцсан. Энэ удаадч засгийн газрын мөрийн хөтөлбөрт 5 дугаар цахилгаан станцыг барих ажил тусгатаагүй байна. Дулааны цахилгаан станц урвыг бид 325 мегаваттар өргөтгөнө. За, 5 дугаар бол нүүрсний уурхайг дүшгэлээд 450 мегаваттын хүчин чадалтай дулааны цахилгаан станцыг шинээр барина. Эрдэнэ бүрэнд Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумд ховд гол дээр 90 мегаваттын усан цахилгаан станцыг барина. Гих мэтчлэнгээр бид сэргээхт болоод уламжлалт технологи ашигласан 9 их усрыг барина. Энэ 9 их усрыг засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийн хугацаанд ашиглалтанд орвол манай цахилгаан дулааны эрчим хүчний хүчин чадал 1800 мегаватт буюу одоо байгаагаас 1.5 дахин их нэмэгдэх боломжтой болно. Манай улсын цахилгаан эрчим хүчний суурилагдсан хүчин чадал 1300 мегаватт. Гэтэл ойрын хэдэн өдөрт ачаал дээдсэхтэй хурч салбарын хэмжээнд бүрэн хүчин чадлаараа ажиллаж байна. Угн эрчим хүчний их усврын 20% заавал нөөцөнд байлгах ёстой. Үнийгээ зайлшгүй галалдсан тохиолдолд авч ашиглах учиртай юм аа. Нөөцгүй болоод байна гэдэг бол эдийн эрчим хүчний аюулгүй байдал талаас нь бол маш осолтой зүйл. Энэ их усврын асуудлыг цогцоор нь шийдэх ёстой. Тэрнээс өнөөдрийн нөхцөлд бол бид нар дандаа нэг гал алдахгүй төлөө өнөөдөр арах цаасан байдлаар ингээ яваад байгаа. Дулааны 4-р цахилгаан станц 1983 онд ашиглалтанд орсон цагаас хойш байгаа их усврээ шинжлэх байдлаар явж ирсэн. Цаашдаа шинжилтэд дорвитой хийх бол тэг зогсолт ойрхон гэдэг нь сүүлийн 3 өдрийн асуудлаас тодорхой харагдаж байна. Өнөөдөр улсын хэмжээнд коронавирусны батлагдсан нэг тохиолдол илэрлээ. Энэ нь Сэлэнг аймгийн тусгаарлагдсан иргэний шинжилгээний хариу юм а. Нийслэл болоод бусад аймагуудад халдварын тохиолдол нэмэгдээгүй байна. Коронавирус халдварын үед гэр бүлийн хүмүүс өвчилж байгааг эрүүл мэндийн яамнаас анхааруулж байна. Сүүлийн 24 цагт Улаанбаатар, Дарханул, Орхон, Говьсүмбэр, Арханган аймагт коронавирусны халдвар шинээр бүртгэгдээгүй байна. Монгол улсад бүртгэгдсэн коронавирус халдварын тоо 918 болсноос 384 нэгдгрээд байна. Халдварт өвчин судлын үндэсний төв, цэргийн төв эмнэлэг, Хан Уул дүүргийн 300 орчим эмнэлэг, Сэлэнг аймгийн нэгдсэн эмнэлэгт коронавирус халдвартай 525 хүн эмчлүүлж байна. Тэдний нэг нь маш хүнд, хоёр нь хүнд, за 49 нь хөндөвтөр, 473 нь хөнгөн гэсэн онцтой байна. 12711 хүнд шинжилгээ, PCR шинжилгээ хийсэн байна. За нийт шинжилгээ хийсэн хүмүүсээс нэг хүний шинжилгээ нь коронавирус илэрсэн. За энэ бол Сэлэнг аймагт батлагдсан тохиолдлын ойрын хавьтал нэг хүнд бол коронавирус илэрсэн байна. За ингээд Сэлэнг аймагт нийт батлагдсан тохиолдол 216 болж байна. За сүүлийн 24 цагт Улаанбаатар хот, Дорногов аймаг, Дархан-Уул аймаг, Орхон аймаг, Говьсүмбэр аймаг, Арханган аймаг коронавирус халдварын батлагдсан тохиолдол бүртгэгдээгүй байна. Цэргийн төв эмнэлэгт хүнд байгаа хүн бол 81 настай. За хөнгөн хөндөвтөр хүмүүс нь бол 21-с 30 настай нэг. За 31-с 50 настай 20 хүн, 51-с 60 настай 3 хүн, 61-с дээш настай 5 хүн бол эмчлэгдэж байгаа. Үндсэндээ одоо татаа авалт юм ажил өнөөдрөөс эхэлж байна. Энэ сард бид нар багтаагаад 4 удаагийн нислэгийг бол үйлдэн. За 700 гаруй иргэн бол Монгол улстай ирнэ. За тусгаарлан ажиглах байрны хуваарийг гаргаад
баталчсан байж байгаа. За энэ хуваарийнхын дагуу манай иргэд бол энэ тусгаарлаа ажиллах байранд нислэгээр ирж байгаа хүмүүс бол байрлана. За ингээд 14 хоногийн хугацаатай тусгаарлаа ажиллах аргамжийг зохион байгуулж ажиллана. За дараагийн асуудал бол Гамшигтай Самгол бүх нийтийн бэлэн байдлын зэрэг буураад Гамшигтай Самгол өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт бол үндсэндээ бол бүхэлдээ шилджсэн байж байгаа. За ингээд зэрэг буурлаа гэдэг хүмүүсийн хариуцлага сулрах асуудал бол огт байхгүй. Өмнө нь бид одоо 10 сарын хугацаатай 11 сарын хугацаатай Гамшигтай Самгол өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгийг үед хэрэгжүүлжсэн арга хэмжээг бол үргэлжлүүлээд хэрэгжүүлнэ. Ялангуяа хард иргэдтэй холбоотой, аж ахуйн нэгжтэй холбоотой халдвар хамгааллын дэглэмийг бол ягш сахих хэрэгтэй. Халдвар бүртгэгдсэн голомтод 1440 ойрын хавтал байснаас хяналт хандлтын 14 хоногийн хугацаанд дуусан 906 хүний анги ажиглах байрнаас одоо гэрээ ажилтанд гаргасан байна. Үлдсэн 534 хүнийг ажиглан хинж байгаа. За улсын хэмжээнд тусгаарлан ажиглах 35 байр ажиллаж энд 1169 хүнийг бол тусгаарлсан. За амьсгалын замын халдвар томоо төс өвчнө дэгдэлтийн үе явагдаж байгаа. За энэ учир ханиа томооны үед илэрдэг эмнэлзэн шинж тэмдэг коронавирус халдвартай хүмүүст бас илэрнэ гэдгийг салбарын яамныхан анхааруулж байна. Тухайлбал хуурай ханиалгах, хамар битүүрэх, хоолоо хөндүүрлэх, толгоо өвдөх, халуурах зэрэг зөөр илэрдэж байна. За коронавирус халдварын үед ялгадах шинж нь үнэр амт алдагдах, ядрах, сулдах, булчингаар өвдөх, амьсгаадах, хавиргаар хатгаж өвдөх шинж тэмдэг илүү ажиглагдана гэдгийг эрүүл мэндийн яам анхаарууллаа. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулцгаана уу. Төрийн халамж үйлчилгээ ямар ч саадгүйгээр зорилттой төлөктэй хүрч явах ёстой. Гэтэл нэг удаагийн хорооны хуралд суусангүй гэх шалтгаанаар хүнсний талоноос хасагдсан мөн 10 жил амьдрсан газар нь албажуулж авдаггүйгээд иргэдийн эрх ашиг зөрчигддөг олон асуудлууд байсаар байна. Яг энэ асуудлыг манай сурвалжлагч энэ удаа хөндлөө. Иргэндээ 5 хүүхэдтэй өрх толгойлсон гэж хотод шилжиж ирээд 5 жил болжээ. Уг нэгний хүнсний талонд жил бүр хамрагддаг байсан ч өнгөрсөн намраас сасагдсан байна. Шалтгаан нь сонгуулийн үеэр болсон хорон хорны хурал суусангүй гих. Энэ мэт шалтгаанаар төрийн үйлчилгээг зорилттой бүлэгт нь хүргэдэггүй улс төрчсөн төрийн алба анхан шатнд байгаа нь харамсалтай. Хүнсний толон авч явах чинь хүнсний толоотой улсууд л тэр хуралд очих хэвээр очихгүй л тэгээ гасна масна. Одоо тэгэж хэлдэй штэ тий. Тэгэл бид нар ч одоо энийг гуртал дагуулаад энэ охины гуртал дагуулаад бид талбай гуртлын дэс унааны мөнгө юу гуртал хуралд мурдал нь очив тийм юм тахт ноцтгөл байсан штэ. Тэгэл нэг өдөр нэг хуралд очиогүй л тэгэл хасагдсан штэ хуралд ирээгүй танах. Манах гэл тэгэл хасагдсан штэ. Харин эргэн бай биднээс аль дүүрэг хооронд оршин суудаг гэдгийг нууцлж өгөхийг хүссэн юм. Тэрээр яг энэ газарт сүүлийн 10 гаруй жил амьдарч байна. Уг нь оршин сууга газартаа тодорхой хаяг бүртгэлтэй болчих хүсэлтэйч энэ хүсэлтийг нь хинч хүлээж авдаггүй тухай ингэж ирлээ. Газар мазраа ингээ хөдөлт гэсэн. За юу ч асан газаргаа алан малвтай болж ижил бол. Тэгхгүй бол хаяг өгөхгүй. Тэгээ одоо энэ олон жил болсон энэ хороонд тэгэхээр надад хаяг өгөхгүй байхгүй. Хаяг номер чи өгөхгүй. Хог мого өөрснөө гаргаж ийж ачвал. Яг уулнууд энэ халамж гэдэг юмнууд чинь бол яг гол айлдаа л ирэх юм лээ шүү дээ. Одоо наа чиг тэгээ одоо намайг бүр хүнсний талаас нэг хуралд нь очиогсэн чигээр дарамтлсан. Гэртээ СД тавьж болохгүй гэн хүн амтай өгсөн байсан ч хамаахгүй. А энэ хөлдөөгч вэж болохгүй гэн. Тэгэхээр одоо яашин тэр хүнсний талаас нэг улсуудын өгсөн хуучин тах дүнрхэн өгсөн юмнуудыг оруулж ирээ тавьчихаар би чинь баян хүн болчих гээд байгаа юм байлгүй. Тэгээ ерөөс юу ч хөхгүй гэдэг юм чи. А тэгээ бүр сүулдэ болоод дүүдээ нэг мөнгөнгөн зурагт манай дүүгээ хөгцсөн мэс. Эргээгээ яашиг наатхан хөтөө аваад явчих чит нь хэрэггүй. Наа чи одоо ахин хүнсний талаас хасчих юм л анаашиг нь авар маварт ороод ингээ би хаа байхгүй болсон хүн. Юу ч болчихвол бүр стейтик олго болчихно гэд ингээ өгөө юулж. Нийслэлийн гэр хорооллын захын дүүргээр явход байдал юм байна. Энэ бол ердөө нэг жишээ. Өөрийн дуу хоолойгоо олонд хүргэж чадахгүй байгаа эрхэн зөрчигдсэн энэ мэт олон тохиолдол амьдрал дунд бий. Эдгээр иргэдэд хүрэх ёстой халамж үйлчилгээг замаас нь буцаах эсвэл огт хүрэхгүй байх гэд төрийн дунд болон анхан шатны байгууллагын хүнд сурталт гэхээс өөр оновчтой үгэнд алга байна. Олон улсын парламентын холбооноос улсын хурлын гишүүн жаргал тулгын Эрдэнэ Батыг улсын хурлын зөвшөөрөлгүйгээр ерөнхий прокурор асуудал оруулаагүй байхад цагдан хорж энэ хугацаанд ял эдлүүлсэн нь хууль зөрчсөн үйлдэл гарсан.
Энэ нь Монгол Улсын хууль тогтоомж, олон улсын парламентын гишүүдийн эдлдэг ирэхэд халдсан байж магадгүй гэсэн үндсэлээр хэрэг нээсэн байна. Хэрэг нээсэн тухайгаа улсын хурлд мэдгдсэн хэргийг судлах ажлын хэсэг гаргасныгч мөн мэдгэдэжээ. Тиймээс холбогдох байгууллагуудаар энэ асуудлуудаар холбоотой мэдээллийг өгч байгаа юм а. Энэ бол хувь хүний нэг гишүүний нэг намын асуудал биш. Энэ халдшгүй ирэх нь улсын хурлд байдгаа. Олон улсын парламентын холбоо хүний эрх зөрчсөн асуудлаар Монгол улсад хэрэг үүсгэсэн тухай улсын их хурлын гишүүн мөн хоригд өнөөдөр мэдээлэл хийлээ. Энэ асуудал дотор хоёр асуудал байгаа юм. Нэг нь бол улсын их хурл болон дэд хороонд огт хамаагүй асуудал, нөгөөх нь улсын их хурл дэд хороонд хамаатай асуудал. Хамаагүй асуудал юу юм бэ гэхээр энэ хэрэг одоо ном журмаараа шийдэгч юу, энэ хэрэг үйлдэж юу, үйлдэгүү байноу, шүүхийн шийдвэр зөв буруу юу гэдэг бол манай их хурлын тэр дундаа манай дэд хорооны асуудал биш ээ. Энийг зөв буруугийн тогтоодог байгууллага нь бол шүүх өөрөө дав залдахаараа юм уу хяналтаараа яваад энэ асуудлыг шийднэ. Энэ бол бид нарт хамаагүй асуудал, бид нар орж болохгүй асуудал. Одоо бид ч орохгүй байна. За бидэнд ямар асуудал нь хамаатай юм бэ гэхэлээр улсын их хурлын гишүүнийг ажил үргээ гүйцэтгэхэд явж хат нь улсын их хурлын зөвшөөрөлгүйгээр баривчлаад цагдан хориод ингээд ял оногдуулж байгаа нь энэ бол хууль зөрчсөн гэдгийг бол бид нар банк хорооныхоо хүрээнд болон дэд хорооныхоо хүрээнд бол бид нар дүгнэлж байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөлөөс улсын дээд шүүхийн шүүгчид захиргааны хэргийн давуу заалдах шатны шүүхийн шүүгчид цогтыг нэр дэвшүүлсэн. Байнгын хорооны гишүүдэд түүнийг дэмжиж улсын хурлын чуулганд нэр дэвшигчийг танилцуулсан байна. Ингэснээр цогтыг улсын дээд шүүхийн шүүгчээр томилох ерөнхийлөгчийн зарлиг гарсан байна. Мөн Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн 1, шүүгчийн эрхцүүн байдлын тухай хуулийн 17-р зүйлийн 17-ийн 3-р хэсгийг тус тус үндэслэн улсын дээд шүүхийн шүүгч Готбодоржийн цагаан цоож дашгүйгийн цолмон нарын шүүгчийн бүрэн эрхийг сэргээлээ. Дараагийн мэдээ. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороо өнөөдөр хурллаа. Хурлдаанаар Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийсэн байна. Мөн Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. За нэгдсэн хурлдаанаар төслийн анхны хэлэлцүүлгийг хийх үеэр гишүүдийн олонхийн саналыг авсан саналуудыг холбогдох зүйл заалтуудад нэмж тусгасан байна. Төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дараалал, бүтцийн шинжтэй загвар өөрчлөлтийг хийж төслийн эцсийн хувилбарыг бэлтгэсэн гэдгийг ажлын хэсэг бол танилцуулсан. Анхны хэлэлцүүлэг явуулах үед хурлдаан даргалагчаас зарчмын зөрүүтэй саналуудын найруулгыг анхаарч гүйцээ боловсруулах чиглэл өгсөн юм а. Монгол улсын ерөнхийлөгч нэр дэвших хүнд бол ямар хэрэг хийснээс үл хамаарч Ирүүгэн гэмтрэг үйлдсэнд бол нэр дэвшэхгүй байна гэдэг бол нэг зарчим үйлчлэх ёстой юм аа. Тэгэхээр ганцхан авилга албан тушаалын гэмтрэг үйлдсэнд бол нэр дэвших нь хоригддог. Бусд гэмтрэг үйлдсэн тохиолдолд нэр дэвших нь нийлттэй байгаа юм одоогийн хуулиар. Тийм учраас энэ ойлголтын юмнуудыг цаашдаа эргэх зүрээнд нэг мөр болох шаарлалттай юм байгаа юм шүү. 200 хүртэл сонгогчийн хариуц нэг ухуулагч ажиллаж болно. Тэгээд 200-аас нь үлдэгдэл мүлдэг наривчлал явчихвэ шүү. Ер нь энийг өөстэй хэдүүлээ. Энэ хуулийн залтаас авчаая. Тэгсэн одоо энэ тооч иргэд энэ хэдийн сүүлийн хэдэн сонгуулийг харсан чинь буцаад эн чинь бас одоо нэг тийм сонгуулийн төлбөртөө одоо тэгээ шууд хэлэх юм бол одоо тэр авилгацсан юм сүлжээ байгуулахыг бас өөгшүүлсэн болж хүрчээд байгаа байхгүй. Төслийн 26-ийн 5-р хэсгийг өөрчлөлт найруулах зарчмын зөрүүтэй саналтай холбоотойгоор төсөлд ял эдэлж байгаа гэж эрүүгийн хуулийн 5-2-р зүйл заасан үндэслэл болон нэмэгдэл ял тэнсэх албадлагын арга хэмжээг эдэлж дуусаагүй байхыг гэсэн агуулгатай 3.1.13-р заалт авилга албан тушаалын гэмтрэг үйлдсэн шүүхээр тогтоогдсон бол нэр дэвшигч нэр дэвшгийг хориглоно гэсэн агуулгатай 26-ийн 6-р хэсэгт нэмж төслийн 28-р зүйлийн 28.2-р заалтыг өөрчлөхөөр төслийн 36-ийн 11-р хэсэг 48.8, 42.12-р хэсэгт оруулсан өөрчлөлтөөр холбогдуулан төслийн 41.9-2-р хэсгийг өөрчлөх зарчмын зөрүүтэй саналыг боловсруулжээ. Ийхүү Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийсэн санал төгөлдөө чуулган нэгдсэн хурлаан танилцуулахад тогтлоо. За дараа нь Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль за улсын хурлын тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг бол хийсэн. Тэр оронтгийн өмчийн харилцаа гэдэг бол туулийн харилцаа өмчлөгчийн давуу эрх үүсгэж явах ёстой. Энийг энэ хуулиараа зааж өгөхгүй бол хуулиараа зааж өгөхгүй бол
Төрийн ба орнотгийн өмчөө хуулиар засгийн газарт ирэх мэдлийг шилжүүлэхгүй. Одоо нэг агтлагдсан машина зарж борлуулах юм уу? Аль эсвэл өөр байгууллагатай шилжүүлэхэд засгийн газрын хурлаанаар ордог. Тэгэхээр бүх аймагуудын сумууд их ирээд байгаа учраас тэр болгон засгийн газрын хурлаанд шийдэж чадах. 58-ын 1-ийг амжилтруулахын тулд тэр орон нутгийн чинь өмчөө өөрөө захиран зарцуулах эргэлтэнд оруулах үр ашиггүйг нь хувьчлаад үр ашигтайг нь эргэлтэнд оруулаад татвар хураамж аваад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санаа бол тэгж л хийгдсэн. За төслүүдийг анхны хилцүүлэг явуулах үед улсын хурлын дараагаас гүйцэн боловсруулах чиглэл өгсөний дагуу боловсруулсан зарчмын зүгтээ саналийн томьёолуудаар нэг үрчлэн санал хураалт явуулан за шийдвэрлсэн за энэ талаар санал дүгнэлтэд чуулган нэгдсэн уралдаан танилцуулахар боллоо. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврийн тэтгэмжийн тухай хууль дээр өөрчлөлт оруулахад төсөл санаачилсан тухай улсын хурлын гишүүн Пүрэвдорж өнөөдөр мэдээллээ. Одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа энэ хуулиар өндөр насны тэтгэврийн хэмжээг сүүлийн 7 жилийн дундаж цалингаар тогтоож байгаа. Энэ хугацааг 5 жил болгон бууруулахар төсөл санаачилжээ. Ингэснээр шинээр тогтоох тэтгэврийн хэмжээ доод тал нь 100 мянган төгрөгөөр илүү байх нөхцөл бүрдэнэ гэж үзсэн байна. Тэтгэврийг тогтоохдоо сүүлийн 5 жилийн дунджаар боддог байсныг 7 жил болгоод 2018 онд 19 онд бас өөрчлөлтөөр ингэж оруулсан. Тийм учраас энэ одоо хууль нь бол бидний шударгаар төссөн нийгмийн даатгалын шимтгэлийг тэтгэвэр авахуд буцааж өгөхдөө улс бас тодорхой хэмжээгээр бидний их ашгийг хөндөж өгнө гэдэг ийм зүйлийг ярьж байсан. Энэ хүрээндээ миний би нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж олох тухай хуулийн төсөлд өөрчлөлт оруулах хуулийн төслийг өргөн барьсан. Энэ хуулийн дагуу бол 7 жил болгосныг буцааж 5 жил болгох ингэснээр ард иргэд нийгмийн даатгал төссөн тэр хэмжээгээрээ буцаагаад одоо тэтгэврээ авах арай илүү өндөр тэтгэвэр өөртөө авах ийм одоо боломжийг бүрдүүлж байгаа. Засгийн газрын хуралдаанаар үйлчлэлтэй хүндэрч байгаа Баян Хонгор, Өвөр Хангай, Дунд Говь, Говьалтай, Өмнө Говь аймгийн зарим сумд отролж байгаа малчтад зориулж хүнсүд аж ахуй хөнгө үйлдвэрийн яамд хэрэгжиж байгаа. Дэлхийн банкны мал аж ахуйн эдийн засгийн эргэлтийг нэмэх төслөөс нийт 5 сая амрикийн долларын буцалтгүй тусламжийг олгоно. Уг асуудлыг засгийн газрын өнөөдрийн ээлжид хуралдаанаар шийдвэрлсэн байна. 40 гаруй мянган өрхөөс өвс тэжээлийн тусламж очно. Нэг өрхөд 300 орчим мянган төгрөгийн туслалцаа үзүүлэх юм а. Мөн улсын нөөцөөс 3800 тонн өвс, 1900 тонн тэжээл гаргахаар байна. Тэжээлийг 50% хөнгөлөлттэй өвсийг үн төлбөргүйгээр олгохоор байна. Цудын эрсдлийн үнэлгээгээр 10 аймгийн 72 суманд үйлчлэлт хүндрэх, тэр дундаа Баян Хонгор аймаг нэг их эрсдэлтэй байгаа гэсэн дүгнэлт гараад байна. За бид цаг үеийн асуудлаар ярилцахаар хүнсгүд аж ахуй хөнгө үйлдвэрийн сайд мэд сайхныг өрж оролцоолоод байна. Энэ орын мэдвэргийн танд. Танд бас энэ орын мэдвэргийн. Зарим аймаг сумдад одоо үйлчлэлт бас нэлээд хүндэрч магддаг байгаа юм мэдээлэл өгш үүтэй. Одоо яг аль аль аймаг сумдад одоо үйлчлэлт өрнө хүндрэх төлөвтэй байна одоогийн байдлаар. За улсын онцгой комиссын даргаын тушаалаар эрсдлийн үнэлгээ хийх ажлын хэсэг гарсан байгаа. За энэ ажлын хэсэг бол бүх аймаг сумдын энэ 100 шилт тааруудаа болсон. За бэлчээрийн даац хэтэрсэн аймаг сумдууд дээр үнэлгээ хийсэн. Бүх аймаг сумдыг нэг үрчлээ одоо эрсдлийн үнэлгээ хийж гаргасан байгаа. За энэ эрсдлийн үнэлгээний дүнгээр бол 6 аймагт өвлжилт хүндэрч болцсон. За эрсдлийн төвшингөрөө бол Баян Хонгор аймаг бол маш өндөр эрсдэлтэй. За бусад аймагуудны өндөр эрсдэлтэй, их эрсдэлтэй гэсэн ийм дүгнэлт гарсан байгаа. За одоогийн байдлаар бол Баян Хонгор аймаг, Өвөр Хангай, Говьалтай, Дунд Говь, за мөн одоо Өмнө Говь зарим сувд цод болох эрсдэлтэй байна. Ялангуяа энэ өвлжилт, эрхчлээ хаврчлтыг бол нэлээ эрсдэлтэй байх нэ гэсэн юм байдал харагч байна. За одоо улсын хэмжээнд нийтдээ хичнээн малчин отроор явж байна. Өвлжилтийн бэлтгэл ажлыг хангах хүрээнд бол хөдөө аж ахуй яамаас отрын зохицуултуудыг хийсэн байгаа. За нийтдээ энэ онд 26.6 мянган малчтын 11.7 сая малгай толгой мал 21 аймагт одоо отрын болон аймаг улсын тусгаар хэрэгцээ болон аймаг дундын отрын бус, орон нутгийн тусгаар хэрэгцээ болон одоо орон нутгийн отрын бүст өөрлөлтөд үйлчлэл авралтын бэлтгэлийг хангасан байгаа. За мөн түнчлээ одоо хилийн зурвас газар байгалийн тусгай хамгаалалттай газруудад энэ малчтыг зохион байгуулалт болон
батлагаа хилэн зэрэгтэй хамтраад энэ асуудлуудыг шийдвэрсэн байна. Яг одоо энэ малчдад зориулсан өнөөдөр засгийн газраас бас нэг тустай шийдвэр гаргах шиг боллоо. Тэднэрт тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэхэр боллоо шүү дээ, тийм ээ. Энэ мэдээллийг тавс хүр гэж. За өнөөдрийн засгийн газрын уралдаанаар малчд чиглэсэн үйлчлэлийн хүндрэлийг эрсэл багтаа даван болох чиглэлээр тодорхой шийдвэрүүд гаргалаа. За энэ үрэнд бол хүнс өдөжихөй амдар хэрэгжиж байгаа мал аж ахуйн эдийн засгийн хэрэгслийг нэмэгдүүлэх төслөөс 5 сая доллар буюу нийтдээ нэг 14.2 тэрбум төгрөгийн санхүүжилтийг гаргахаар болсон. За Баянгар аймаг, Говьлтоо аймгийн зарим сумд, за Өвөрхангай аймгийн зарим сумдаас, за Баянгар аймаг, Өвөрхангай аймаг, Дундгов аймаг. За мөн түншлээ дотоороо хэвж байгаа малчтад нийтдээ нэг 40 гаруй мянган малчин өрөхөд энэ тусламжийг бол хүргнэ гэж үзэж байгаа. Тэгээд дундчаар бол нэг айлд бол нэг 300 орчим мянган төгрөгийн тижээлийг өндөр хүргэж өгье. Үн төлбөргүй. За энэ хүргэх тээвэрлэх асуудлыг бол одоо манай яам хариуцсан зохион байгуулнаа. Энэ тусламжаа хизээс малчтад хүрч эхлэх вэ? За өнөөдөр засгийн газрын шийдвэр гарлаа. Ингээд маргаашнаас эхлээд бид нар бэлтгэл ажлыг хангасан байгаа. Ингээд тижээлийнхээ нөөцийг бүрдүүлээд аймаг руу хаваарлнаа. Цаашдаа ер нь яах вэ? Одоо малын тоо толгоо өсдөг, бэлчээрийн хөрөлцөө хангамж одоо муу байна гэдэг ийм асуудал бол байнга яригдаж байна, тийм ээ. За, үйлчлэлтийн бэлтгэл ажилтай холбоотойгоор бид нар 7 сарын 22-нд засгийн газрын тогтоол гарсан байгаа. За, энэ хүрээнд одоо бид нар бүсчсэн зөвлөгөөнүүдийг хийсэн байгаа. Бүх аймгийн засгаар онортой. Ингээд одоо үйлчлэлтийн бэлтгэлийг хангах эрслээс урьдчилан сэргийлэх чиглэлээр одоо зөвлөмж өдөр тутмын өгч ажилласан. За, энэ жил бол ер нь үйлчлэлт хүндрэх төлөө нэг 6-аас 7 аймагт ажиглагдсан. За, энэ хүрээнд одоо бид нар 9 сараас эхлээд экспортын дотоодын үйлдвэрүүдийн үйлдвэрлүүд тийжээлийг экспортонд гарахыг эх оны 4 сар хүртэл хориглосон байгаа. За мөн одоо тийжээлийн үнд өсөж байгаа тоол одоо бид нар импортоор орж ирж байгаа тийжээлийн гайл нөөц нэмэгц зүртгийг албан дотор чөлөөлсөн мөн одоо малын тийжээл үйлдвэрлж байгаа аж ахуй нэгжүүдийн орлуулалтын нэмэгц зүртгийг албан доторыг чөлөөлсөн хуулийг өнгөрсөн 7 оногт гаргасан байгаа. Тэгээ өнөөдөр энэтэй холбоотойгоор засгийн газар энэ хөнгөлтөнд таврагдах бүтээгдэхүүнүүдийн нэр одоо жагсаалтыг баталсан байгаа. За ингэхээр энэ гайл болон нэмэгц зүртгийн албан татвараас чөлөөлөх энэ хууль маань одоо хэрэгжээд явах боломжтой. Үүнийг дагаад одоо импортын тижэл болон одоо дотоодын бүтээгдэхүүнүүдийн үн одоо доктортой төвшөнд байх боломжтой гэж бид нар харж байгаа. А цаашдаа бид нар бол ер нь байгалийн хадлангаараа явах боломжгүй болж байна. За өнөөдөр бол одоо бэлчээрийн даац 2-3 дахин хэтэрч байна. Малын тоо толгоо өсөлттэй холбоотойгоор тэгэхээр бид нар малынхаа гаралтай төв хийдэг эдийн засгийн хэрэгэлтэнд орох. Малын гаралтай бүтээгдэхүүний үн цэнтэй байлгах чиглэл рүү илүү анхаарах хэрэгтэй. За нөгөө төлөвтэй бид нар тижээлийн ургамлыг тармилжуулах. Тэгээ ногоон тижээл бэлтгэх ажил дээр бодлогоор хандахгүй бол цаашдаа байгалийн ядлан болон энэ нөхцөл байдлынхаа байгалийн нэрсдэлтэй холбоотойгоор бид нар бол бодлогын арга хэмжээ авч явах зүйтэй гэж харж байгаа. Малын тоо толгоо зөвхөстэй хэмжээнд барьж бэлтгэлийн хүрэлцээг нэмэгдүүлэх нь зайлшгүй шаарлалтад болчиход байна шүү дээ, тийм ээ. Малын хөлийн татврын тухай яригдчихж байгаа. Энэ тухай тодорхой шийдвэр гарч байна уу? Малын тоо толгоон тухай хууль батлагдсан гарсан байгаа. За энэ хуулиар бол бид нэр тухай аймаг орон нутгийн бол өөрө татвараа тогтоох, бэлчээрийн даац болон одоо малынхаа өсөлттэй холбоотойгоор татврыг тогтоох энэ чиглэлээр гарч ирсэн байгаа. За энэ бол одоо малчтад бас нэлийн үр дүнтэй хууль болсон гэж би харж байгаа. За хөдөөжихөн салбар дээр одоо мал аж ахуй, малын гаралтай төвүүд дээр олгодог урамшууллын системэд энийг дагаад боловсруулалт болноо. Бид нар нэг олоода ярддаг нэг асуудал байдаг одоо малчт маань хий мал тоололдог, зохион мал өсөлт бий болгодог гэдэг. Тэгэхээр энэ тоо толгоо хууль батлагдсанараа бол энэ тал дээр бас оновчтой яг нөгөө татаас маань урамшуул маань эзэнтэй хүрэхэд бас тодорхой хэмжээний дэмжлэг болноо. За баярлалаа танд. За баярлалаа. За манай улсын хэмжээнд энэ жил 26 мянган гаруй малчны 10 сая гаруй мал одоо дотроор үлжиж байна. Эдгээр малчтад удахгүй одоо тусламж өргөх ажил одоо өргөнөх юм байна. Үйлс дэжилийн хувьд одоо хөнгөлтөө хүрэхээр ийм зохицуулт хийгдэж байгаа байна. Хөтөлбөрөө цааш үргэлжлүүлье. Цагийн хөрөлтэй хамтдаа баярлалаа. Арилжааны банкуд иргэдийн ипотекийн зээлийн үндсэн төлбөр болон хүүгийн төлбөрийг хойшлуулах хүсэлтийг хүлээн авч байна. Иргэд 7-р сарын 1-ний хүртэл зээлийн төлбөрийг хойшлуулж болно. Ирэх оны 1-р сарын 30-ны дотор хүсэлтээ хүргүүлээгүй тохиолдолд иргэн орон сууцны зээлээ хуваарийн дагуу төлнө гэдгийг анхааруулж байна.
Иргэдийн орон сууцны зээлийн төлбөр төлөх хугацааг хойшлуулах хэмжээг Засгийн газар Монгол банкнаас 2 удаа авч хэрэгжүүлсэн. Хамгийн сүүлд 10 дугаар сарын 20-ний өдөр хугацааг сунгаж иргэдийн хүсэлтийг авч байгаа юм а. Энэ сарын 11-ний өдрийн байдлаарх мэдээллээр нийт 41,533 зээлдэгчийн 2.2 их найт төгрөгийн зээлийн хүсэлтийг хүлээн авч шийдвэржээ. Арилжааны банкуд дээр иргэдийн зээлийн хүсэлтийг бол цахим хэлбэрээр авч ажиллаж байна. Ипотекийн зээлийн иргэн төлөлтийг хойшлуулахтай холбоотойгоор ямар нэгэн шалгуур тавиагүй, за иргэн өөрөө хүсэлтээ тухайн зээл авсан банкнд тавьснаар зээлийг хойшлуулах нөхцөлийг бүрдэж байгаа гэсэн үг. Арилжааны банкуд иргэдийн хүсэлтийг шийдвэрлэхгүй удаасан тохиолдолд тухайн банкнд дахин хандаж хүсэлтээ шийдвэрлүүлэх хэрэгтэй. Хэрэв удаа дараа хариу өгөөгүй тохиолдолд арилжааны банкны талаарх гомдлоо Монгол банкнд хөрвүүлэх боломжтой юм байна. Монгол улс энэ оны эхний 11 сард 146 улстай худалдаа хийж гадаад худалдааны бараа эргэлт 11.7 тэрбум Америк долларт хүрлээ. Харин татварын нийт орлого оны эхний 11 сард 7.5 их найд төгрөгт хүрч өмнөх оны мөн үеэс 1.3 их найд төгрөгөөр буурсан байна. Энэ оны эхний 11 сарын нийгэм эдийн засгийн голлох статистик мэдээллийг одоо үзэгчдэд хүргэе. Манай улс энэ оны эхний 11 сард нийтдээ 146 улстай худалдаа хийж гадаад худалдааны бараа эргэлт 11.7 тэрбум ам доллар болсон байна. Үүнээс экспорт 6.9 тэрбум, импорт 4.9 тэрбум ам доллар болжээ. Нийт бараа эргэлтийн хэмжээ өмнөх оны мөн ихэс 7.1%, үүнээс экспорт 2.8%, импорт 12.5% багассан байна. Гадаад худалдааны тэнцэл 2019 оны эхний 11 сард 1.5 тэрбум Америк долларын ашигтай гарч ирсэн бол энэ оны эхний 11 сард өмнөх оны мөн ихэс 496.8 сая ам долллараар нэмэгдэж 2 тэрбум ам долларын ашигтай гарсан байна. Бүгд найрамдах хятад ард улсад экспортлсон бараа бүтээгдэхүүний 38.2% чулуун өрс 30.8% зэсийн баяжмал эзэлж байгаа бол Швейцар улсад экспортлсон барааны 99.9%, Сингапур улсад экспортлсон барааны 41.1%, Их Британь улсад экспортлсон барааны 57.6% боловсруулаагүй буюу хагас боловсруулсан алт эзэлжээ. Харин инфляцийн түвшин улсын хэмжээнд 3.5% гарсан байна. Өмнөх оны мөн үеэс 2.9% өссөн үзүүлэлт гарчээ. Ер нь инфляцийн түвшин өмнөх оны энэ мөн үетэй ингээд харьцуулахад харьцсангүй бас гайгүй байгаа. За энэ нь юу нөлөөлж байгаа нөхөр юм тээврийн бүлэг дээр бол буурдахс нь бол бас харьцангуй инфляцийн түвшин бол энэ баг гарахад бол гол нөлөөг үзүүлж байгаа гэж хэлж байна. Ерөнхийдөө гол хамгийн гол нөлөөлж байгаа хүчин зүйл бол хүнсний барамда усны бүлэг байгаа. Нийт дөнгөөр 7.7% өссөн байгаа. За тэгээд импортын барааны нөлөөлөл мэдээж инфляцид бол гол нөлөө бас үзүүлдэг. Нийтдээ бол 45 орчим хувийн бол бас импортын барааны үнийн өсөлтөд шалтгаалсан юм бол өсөлт байгаа гэж хэлж болно. Улсын нэгдсэн төсвийн нийт орлого тусламжийн хэмжээ эхний 11 сарын урьдчилсан гүйлгээгээр 9.1 их найт төгрөг, үүнээс нийт тэнцвэржүүлсэн орлого тусламж нь 8.3 их найт төгрөгт хүрээд байна. Нийт тэнцвэржүүлсэн орлого тусламж нь нийт орлогын 91% эзэлж байна. Харин татварын нийт орлого өмнөх оны мөн үетэй харьцуулахад 1.3 их найт төгрөгөөр буурсан үзүүлэлт гарчээ. За энэ буурлалтад одоо ер нь юу голдож нөлөөлсөн бэ гэхээр за орлогын албан татвар, нийгмийн даатгалын орлого, за мөн нэмэгдсэн өртгийн албан татвар, за бусад татвар болон төлбөр хаамжийн орлого, онцгой албан татвар, гадаад үйлчилгээний орлого гэх мэт одоо энэ орлогууд бол буурсан нь татварын орлогын буурлалтад одоо өмнөх оны мөн үеэс 1.3 их найт төгрөгөөр одоо буурхад бол гол нөлөөг үзүүлсэн юм байна. Нийт бүртгэлтэй ажилгүй иргэд өмнөх оны мөн үеэс 12.1% буурч, харин өмнөх сараас 1.5% өссөн үзүүлэлт гарсан байна. Бүртгэлтэй ажилгүй иргэдийн 53.2% нь эмэгтэйчүүд байна. Цар дахлын нөхцөл байдлаа уялдуулан экспорт Монгол 2020 олон улсын форум экспортын нэгдсэн сүлжээнд нэгдцгээ уриандор 2 дахь өдрөө үргэлжилж байна. Энэ форумын үеэр анхудаа Монгол үндэсний брэнд бүтээгдэхүүний 3D 2D захим үзэсгэлэнг олон улсад сурталчилж байна. Мөн үндэсний үйлдвэрлэгч экспортлогчдын хэрэгжих боломж өндөр хөрөнгө оруулалт ирэлхийлсэн төслийг захим платформоор хөрөнгө оруулагчдад сурталчилж бизнес эрхлэгч хөрөнгө оруулагчдын уулзалтууд болж байгаа юм а. Монгол улсад уулуурхаан бус асар их
шахуутышгүй нөөцхүй салбаруудыг дурдлаа. Бидэндээ далгаруу сая толгой мал газрын нөөцтэй хөдөө аж ахуйн салбар, байгалийн гаралтай органик бүтээгдэхүүн, бүхий хүнсний үйлдвэрлэл, асар их нөөцтэй сэргээгдэх эрчим хүч хэрэгцээ шаардлага нүсэн нэмэгдэж байгаа. Эрүүл мэндийн салбар, үзэсгэлэнд түүхт байгаль орчинд суурилсан аялал жуулчлалын салбар, мэдээллийн технологийн салбар, банк санхүү, өндөр ашиг бүхий дэд үтцийн салбарт бизнесийн боломж үүрийг онцлсан байна. Экспорт Монгол 2020 захин форум маргааш гадаад худалдааны түншлэх, Америк нэгдсэн улс, Европын холбоо, Оросын холбооны улс, Японы зах зээлд гарах экспортын стратеги боловсруулах, шин зах зээлийг судлах, найдвартай түншлэх асуудлаар аж ахуйн нэгж бизнес эрхлэгчдэд цахим сургалтаар үргэлжлүүлж хэлнэ. Одоо үзэгчдийн анхаарлыг тоомчид төвчин жаргалын бэлтгэсэн гадаад үйл амьдралын мэдээнд хандуулж байна. Америк нэгдсэн улсад Америк Германы Pfizer BioNTech компаниудын хамтран хэрэгжүүлсэн шинэ коронавирусний эсрэг вакцины жуулалт эд үргэлжилж байгаа юм. Тэгвэл тун удахгүй Moderna компани хэрэгжүүлж байгаа вакциныг хүн амдаа хийж эхэлж магадгүй байна. Bloomberg-ийн мэдээснээр Америкийн эм хүнсний бүтээгдэхүүний чанар стандартад хяналт тавьдаг байгууллага Moderna-гийн вакцин аюулгүй үр дүнтэй болохыг баталсан байна. Тодруулах юм бол тус байгууллага тайланда Модерныгийн вакциныг COVID-19-ийн халдвараас хамгаалах чадвар 94.1%-тайг баталсан байна. За мөн тус вакцины хамгаалах чадварыг насны ангиллаар нарийн тогтоосныг баталгаажуулжээ. Өөрөөр хэлбэл 65-аас дээш насныханд 86.4%, 18-аас 65 насныханд 95.6% хамгаалалт үүсгэж байгааг баталсан байна. Харин нэгэн албан ёсны зөвшөөрөл олгох сүлийн алхам болсон үр дүнгийн тайлан ийхүү гарсан учраас Америкийн хүн амдаа шуурхай хормоор ашиглах зөвшөөрлийг маргаашнаас олгож магадгүй тухай мэдээлж байна. За Moderna компанийн хөгжүүлж байгаа тус вакцины давуу тал нь хадгалах тээвэрлэх горимтой нь холбоотой. Pfizer BioNTech вакциныг Цельсийн одоо хасах 70 хэмт хадгалах горимтой байдгаас энэ боломжоор хангагдсан Америкийн 600 гаруй төвдөл өнөөдөр вакцины жуулалт хийгдэж байгаа. Харин Moderna-гийн вакциныг Цельсийн хасах 20 хэмт 6 сар хүртэлх хугацаагаар хадгалах боломжтой юм. За дэлхийн нийт хүн амын 25% шинэ коронавирусны вакцинд 2022 оноос өмнө хамруулах боломжгүй. Ийм урчилсан тамгийг Джон Хопкинсийн их сургуулийн эрдэмтэд гаргасны хэвлэлүүд дамжуулж байна. За өнөөдөр COVID-19 вакцины эмнэлзүүн шатны туршилтууд хийгдэж дуусаагүй байгаагийн дээр улс орнуудын засгийн газрууд вакцины үйлдвэрлэгчид ч вакцины нийлүүлэх хуваарлах тал дээр ил тод хариуцлагатай байж чадахгүй байгаагаас улж дэлхийн нийт хүн амыг вакцины жүлэлтэнд тэгш хамруулах асуудал тодорхойгүй нөхцөлд байгааг мэргэжилтнүүд сануулж байна. За түншлэн Америкийн эрдэмтдийн мэдээлж байгаагаар санхүүгийн боломжтой улс орнууд цар тахалтай тэмцэхэд үр дүнтэй тооцогдож байгаа вакцинуудын 51 орчим хувийг хэдийн захиалаад байна. Мөн Австрали, Канада, Япон гэсэн одоо 3 улсад л гэхэд нийтдээ 1 тэрбум тун вакцин захиалсан байгаа юм. За үүнээс болж дэлхийн нийт хүн амын 85 орчим хувь нь амьдардаг санхүүгийн боломж бололцоо муутай улс орнууд үлдсэн вакцинуудыг хуваа авахд хүрч байна гэж үзэж байгаа юм. За энэ бэлтгэл үйлдвэрлэгч тэргүүлэгч компаниуд бол вакцины үйлдвэрлэлийн хүчин чадлаа нэмэгдүүлээ ч гэсэн 2022 оноос өмнө дэлхийн хүн амын 25% нь вакцинд хамрагдаж чадахгүй гэж үзэж байгаа. За олон улсын COVAX санаачлага вакциныг тэгш шударгаар хүртээмжтэйгээр хуваарлахад гол үүрэг гүйцэтгэх ёстой. За гэсэн ч 2021 оны эцэгэд 2 тэрбум вакцин авахар төлөвлөсөн ч өнөөдөр 500-аас 700 орчим сая тунгал захиалаад байгааг Джон Хопкинсийн их сургуулийн эрдэмтэд сануулж байгаа юм а. Холбооны бүгд найрамдах Герман улсад өнөөдрөөс хөл хорионы хатууд иглэм хэрэгжиж эхэлж байна. Тус улсад сүүлийн хэдэн 7 хоногийн туршид хоногт батлагдсан халдварын тохиолдлын тоо төдийгүй нас орол нэмэгдсээр байгаа учраас эрх хэрэгчид ийм хатуу арга хэмжээ авахаас өөр аргагүй төрснээ урьдчилан зарласан юм. За өнөөдрөөс эх оны 1-р сарын 11 хүртэл үргэлжлэх хатуу хөл хорионы үед бүх сургууль цэцэрлэгийг хааж байна. Хүнсний болоод өдөр тутмын бараа бүтээгдэхүүн худалдаалдагаас бусад одоо бүх дэлгүүрүүдийг мөн хаалаа. Германы канцлер ийм хатуу хөл хорио тогтоохоор босныг өнгөрсөн нэм гарагт ард иргэддээ мэдгдсэний дагуу олон нийт урчилж бэлтгэлээ хангацгаахыг чармааж байгаа учраас дэлгүүрүүд энэ өдрүүдэд хүн ихтэй байлаа. За мөн хатуу хөл хорио тогтоохоос өмнө өөр хот суурьнд руу ажил амин хувийн ажиллаар зорцсон хүмүүс гэртээ амжиж харихыг чармааж байна.
Иргэдийн хувьд халдварын нөхцөл байдал хүнд эмгэлгүй ачаалал ихтэй байгааг ойлгож, 100 сар шинэ жилийн баярыг аль болох засгийн газрын зөвлснөөр гэр бүлийнхнийхээ хүрээнд зочин багтаагаар тэмдэглэхэ илэрхийлж байна. Замун өнөөдрөөс Их Британийн нийслэл Лондон хотод дахин 20 цэрийн дэглэмийн 3 дахь түвшинд шилжээд байна. Тусгатын захирагч өнгөрсөн даваа гарагт халдварын нөхцөл байдал хүндэрч байгаа учраас хатуу хөлөөрөө тогтоож бизнес хүмүүст хүнд цохилдог өгөхгүй тулд 20 цэрийн дэглэмийн нэг түвшнөр ахиулж байгааг зарласан юм. За 3 дугаар түвшний дэглэмийн дагуу нийтийн хоолны газрууд үйлчлүүлэгчид хүлэн авахгүйгээр зөвхөн авч явах хүргэлтийн үйлчлэгээ үзүүлэх болж байна. За хотын цэцэрлэгт хүрээлэнд 6-аас дээш хүн цуглаж болохгүй. Олон нийтийн болоод спортын арга хэмжээнүүдийг мөн цоцолсон байна. За гэхдээ эрх баригчид зун сарын баярын өдрүүдэд 20 цэрийн дэглэмээ сулруулна гэдгээ мэдгэдэж байна. Харин Францад өнгөрсөн сарын 28-наас хүчин төгөлдөр болсон хөл хорионы дэглэмийг өчигдрөөс сулрууллаа. Гэхдээ хязгаарлалтын хатуу арга хэмжээг авсан хിവэрэ байна гэдгийг эрх баригчид анхааруулж байна. За хатуу хөл хорионы үед иргэд гэрээсээ гарахын тулд албан бичиг эсвэл гар утсандаа зөвшөөрөл авсан мессеж хүлэн авсан байх ёстой байсан. За ийм зөвшөөрөл авах одоо шаардлагагүй болсон ч хөл хорио 20 цагаас өглөөний 6 цаг хүртэл хүчинтэй хിവэрэ байх юм байна. Мөн кино театр, зогийн газар, бааруудыг одоо нээхгүй гэдгийг мэдгдэж байна. Түнчлэн төв засгийн газар уулын цанын баазуудыг нээхгүй байхаар шийдвэрлэсэн нь олон хүний гонсойлгосон байна. За бүс нутгуудын захирагч нар гэхэд олон сарын бэлтгэл ажилд хий хөрөнгө мөнгө үрлээ хэмээн мэдгдэж байсан юм. За өнөөдрөөс Чехэд бүх нийтийг шинэ коронавирусны шинжилгээнд хамруулж эхэллээ. Гэхдээ иргэд сайн дураараа үн төлбөргүйгээр шинжилгээнд хамрагдахыг эрх баригчид мэдээлсэн юм. За улс орон даяар төрөвжилсэн шинжилгээ хийх 170 гаруй цэгүүдийг байгуулсан байна. За мөн эрүүл мэндийн яамд урчлаж бүртгүүлсэн иргэд эмнэлгүүдэд очиж шинжилгээ өгөх боломжийг бүрдүүлжээ. За Чехийн эрх баригчдын хувьд бол өдөрт 60 мянган гаруй хүнд төрөвжилсэн шинжилгээ хийхээр төлөвлөсөн байна. Бүгд найрамдах хятад ард улс Австралийн зарим төрлийн бараа бүтээгдэхүүний тэр дундаа нүүрсний импортод хориг тавьсан тухай мэдээлэл сүүлийн өдрүүдэд олон улсад онцлогдож байгаа юм а. Хятадын эрх баригчид энэ шийдвэрээ хууль ёсны хэмээн баталж хятадын хэрэглэгчид компаниудын эрх ашгийг хамгаалахад чиглэгдэж байгааг онцлсон байна. Энэ тухай хятадын гадаад хэргийн яамны хэвлэлийн нэрийн бичгийн дараа Ван Венбин өчигдөр хэлгэсэн хэвлэлийн баг хурлын үеэр онцлж мэдээллээ. Хятадын эрх баригчид хууль тогтоомжийн хүрээнд Австралийн зарим төрлийн бараа бүтээгдэхүүний хориг тавьсан. Сүүлийн үед Австралийн тал нэг бусуудаа Хятадын талыг буруутгаж охирч болсноо баталсаар ирснийг Хятад улс огт хүлээн зөвшөөрөхгүй. Харин ч Австралийн тал эдийн засаг худалдаа, хөрөнгө оруулалт, шинжилгээ ухааны технологийн асуудлыг улс төржүүлж, зах зээлийн эдийн засгийн зарчмууд олон улсын эдийн засаг худалдааны дүрм журмыг зөрчиж, Хятадын компани үйлдвэрлэгчдийг ялгуурлан гадуурхах болсон юм а. За харин Австралийн эрх баригчид тэр дундаа ерөнхий сайд Скот Моррисон Бээжинг дэлхийн худалдааны байгууллагын дүрмд чөлөөт худалдааны тухай хоёрдлын гэрээгээ зөрчиж байна хэмээн тодорхойлж байгаагаа мэдгдсэн. За гэхдээ хэтийн засгийн газраас энэ шийдвэрийн талаар албан ёсны тайлбар мэдгдлийг хүлээж байгаагаа мэдгдсэн юм. За мөн хятад улс Австралийн эрчим хүчний нүүрсний экспортынх нь том зах зээл бас биш, Япон, Энэтхэг зэрэг томоохон импортлогчд байдгийг сануулж байсан юм. Хятадын бусад улс орнуудаас импортлж байгаа нүүрсний хин хаягдал Австралийн нүүрснийхээс 50 гаруй хувиар их. Тиймээс энэ шийдвэр юун төрөнд байгаль орчинд нь хортой юм. Түүнчлэн нүүрсний импортонд хориг тавьснаас болж хоёр улс хоёулаа хохирол амсан. Тиймээс бид энэ асуудлыг нухацтай хэлэлцэж тохиролцоонд хүрч чадна гэдэгт найдаж байна юм а. Үүний төлөө Австралийн засгийн газар хүчин чармайлт гаргах болно. За хятад Австрали улсаас 2018-19 оны хооронд 14 тэрбум Америк долларын нүүрс импортлсноос хоригт багцсан эрчим хүчний нүүрсний импорт 4 тэрбум Австрали долларт хүрсэн байна. За одоогоор Австралийн зарим төрлийн нүүрсний экспортод хориг тавьсан хятадын эрх баригчдын шийдвэр ямар үр дагавар дагуулахыг тооцоолоход амаргүй байна гэж шинжээчд үзэж байна. Гэхдээ Австралийн нүүрс албарлагч томоохон компаниуд энэ мэдээллийг муу тохиох хэмээн хүлээн авч байгаа нь илт байна.
Тодорхойлбол Canada Global, Yancoal Austral компаниудын хувьцаа 8 орчим хувиар, Whitehaven Coal компанийнхаа 10 орчим хувиар буурсан байна. За нөгөө талаар Австралийн экспортлогчид өмнөд Лонгос, Вьетнам, Японоос нэмэлт одоо худалдаа авахчид олсон тухайч мэдээлж байгаа юм. За харин Орос улбаны улсын нүүрс олборлогч компаниуд дэлхийн хамгийн том тооцогдох хятадын зах зээл дэх нийлүүлэлтэд нэмэгдүүлэхийг чармайж эхэлсэн байна. За Оростой хамгийн том коксжих нүүрсний ордод олборлолт хийдэг Элга Угул компани гэхэд хятадын далайн тээврийн оператор GH Shipping-тэй хамтарсан компани байгуулж байгаа бөгөөд Австралийн нүүрсний импортыг коксжих нүүрсээр нөхөж нийлүүлэлтэд нэмэгдүүлэхийг чармайж байна. За Оросын Michela компанийн ерөнхий захирал Олег Коржов өнгөрсөн дөрөнд Рьяновичтэй төгсөн ярилцлагадаа гэхэд Австралийн нүүрсний импорт зогсох юм бол хятад дахь нийлүүлэлтэд 25-30% нэмэгдүүлэхээр төлөвлөж байгаагаа мэдээлж байсныг энд сануулж байна. За Калмара компанийн захирлуудын зөвлөлийн төргүүн Анна Цивилева мөн хятад Австралийн нүүрснээс татгалцсанаар Оросын нүүрсний эрэлт нэмэгдэж үнийн өсөлт ажиглагдж байгааг мэдгэцэн. За гэхдээ салбарын шинжээчид бол хятадын дотоодын зах зээлд нүүрсний үнэ өсөж байгаа ч гэсэн энэ нь урт хугацаагаар үргэлжлэхгүй гэж баталж байна. За мөн Австралийн тал ирэх 3-аас 4 сарын хугацаанд тодорхой буултууд хийж импортоо сэргээж магадгүй гэж харж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн үндэсний аюулгүй байдлын асуудлыг эрхэлсэн туслах Роберт О'Брайен Оросын хакеруудын халдлагаас олж Европ дахь аяллаа цуцалж яралтай Вашингтон руу буцсан байна. Өнөөдөр тэрээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хуралдаанаар энэ асуудлыг хилцүүлэх гэж байна. За өнгөрсөн 14-ний өдөр Америкийн нэгдсэн улсын сангийн яам болоод холбоо харилцаа мэдээллийн үндэсний удирдах газар хакеруудын халдлагын бай босныг баталсан юм. За энэ үеэр Америкийн нэгдсэн улсын төрийн байгууллагуудын ашигладаг SolarWinds нэртэй програм хангамжид хакерууд нэвтрсэн болохыг мэдээлж байна. За Америкийн засгийн газраас хакеруудыг Оросын төрийн байгууллагуудтай холбоотой байсан гэж үзэж байгаа юм. Роберт О'Брайен Франц, Израиль дахь альчлын дараагаар Герман, Швейцар, Их Британд альчлахаар төлөвлөж байсан ч цуцалж нутаг буцаад байгаа маа. Их дэлхийд сарны хөрсний дээжийг авчрах хэтийн Чанья Тав сансрын төхөөрөмж удахгүй газардах гэж байна. Сансрын төс төхөөрөмжийг Өвөр Монголын хүртэл сохорны Сицван хошууны нутаг дэвсгэрт газардуулахар бүхий л бэлтгэл ажлыг хангаад байгаа юм байна. За энэ тухай хятадын үндэсний сансрын удирдах газраас мэдээлсэн. За сарны хөрсний дээжийг их дэлхийд авчрах Чанья Тав төхөөрөмж өнгөрсөн юм гарагт дэлхийн тойрог замд амжилттай шилжсэн. За харин түүнээс хойш их дэлхийд газардахад 3 хоногийн хугацаа шаарддагдхыг хятадын мэрэгчлэнүүд мэдээлж өгсөн юм. За энэ ажиллагаа амжилттай өндөрлөх юм бол хятад улс нь сарны хөрсний дээжийг их дэлхийд авчирсан зөвлөлт холбоод улс Америкийн нэгдсэн улсын дараа орох 3 дахь улс болох юм аа. Бид та бүхэнд гадаад үйл амьдралын мэдээ хүргэлээ. Одоо үзэгчдийн анхаарлыг үргэлжлүүлээд спортын мэдээнд хандуулж байна. Спортын мэдээллийг 2 дугаар студиэс спортын сэтгүүлч Батчаргал үзэгчдэд та хүндрэх болно. Баярлалаа. Лав гаргийн спортын мэдээ сурвалжлага төлөвлөе. Өсөрийн шатарчдын 2020 оны дэлхийн аварга шалгаруулах тэмцээн үргэлжилж байна. Энэ жилийн өсөрийн шатарчдын дэлхийн аварга шалгаруулах тэмцээний хувьд захим хэлбрээр явагдаж байгаагаараа гол онцлогтой. 2020 оны өсөрийн шатарчдын дэлхийн аварга шалгаруулах тэмцээний шигшээ тоглолтонд өрсөлдөх өсөрийн шатарчид тодорлоо. Дэлхийн шатрын холбооноос гүрж улсын шатрын холбоотой хамтран Rapid буюу төрөвчсөн төрлөөр явуулж байгаа өсөрийн шатарчдын 2020 оны дэлхийн аварга шалгаруулах захим тэмцээн 11-р сарын 27-нд эхэлсэн. Тэмцээнд 4 ТВ-ийн 114 улсын 1380 тамирчин оролцож, октийн 5, хөвгүүдийн 5 нийт 10 насны ангилалд оюун ухаан сорин өрсөлдөж байна. Тэмцээний хүрээнд 11-р сарын 28-наас 30-ны өдрүүдэд Африк ТВ, 12-р сарын 2-ноос 4-ний өдрүүдэд Америк ТВ, 12-р сарын 7-ноос 9-ний өдрүүдэд Европ ТВ-ийн тэмцээнүүд болсон бол 12-р сарын 11-наас 13-ний өдрүүдэд Аз ТВ-ийн өсвөрийн шатарчдын тэмцээн үргэлжилж насны ангилалд тус бүртээ эхний 3 байрны шалгарсан шатарчид дэлхийн аварга шалгаруулах тэмцээний шигшээ тоглолтонд оролцох эрхтэй боллоо. Энэ тэмцээнд Монгол усаан төлөөлж 19 өсвөрийн шатарчин өрсөлдсөнөөс октийн 11-ээс 12 насны ангилалд 3 дугаар байр зассан амжилтаар дэлхийн шатрын холбооны Дедмастер, Гигийн Арва клуб, нийслэлийн 33 дугаар сургуулийн сурагч Өнөр Зул, 11-ээс 12 насны хүүхдийн ангилалд Хан Алтай клуб, нийслэлийн 1-р сургуулийн сурагч өсвөрийн шатарчин Ананд нар шалгарч шигшээ тэмцээнд оролцохоор болжээ. Монголын шатрын холбооноос энэ оны 11-р сарын сүүлээр өсвөрийн шатарчдын 2020 оны улсын аварга шалгаруулах тэмцээний явуулж өсвөрийн шилдэгүүдэд шалгаруулад байсан юм а. Энэ тэмцээнээс одоо нас өрний
ихний 10 байр шалгалсан шатарчтай бид нар бас сонгож аваад ихний 10 байрт орсон шатарчдын дэлхийн аврах шалгуулах тэмцээнд оролцох сонгон шалгуулах тэмцээнийг бас мөн хийлээ. Энэ тэмцээнд одоо шалгалсан одоо нас өрийн ихний нэг дорсон хүмүүс энэ одоо өсвөрний дэлхийн аврах шалгуулах тэмцээнд оролцсон байгаа. Мөн саяхан одоо өсвөрний дэлхийн аврахт оролцох хүмүүсттэй одоо амжилт төсөөлж Монголын шатралд бол бас цахим нээлтийн үйл ажиллагаа амжилт төссөн ийм үйлдэлгээ бас онлайнаар зохион байгуулсан. 2020 оны өсвөрүн шатарчдын дэлхийн аврах шалгуулах захим төрөвчлсөн төрлийн тэмцээний шигшээ тоглолтууд энэ сарын 19-нд эхэлж хасагдах системээр явагдана. Энэ шатанд Тивэнхэ тэмцээнээс насны ангилал тус бүртээ эхний 3 байр нь шалгарсан шилдэг шатарчид дэлхийн шатрын холбооноос 2020 оны 10 дугаар сарын 1-ний өдрийн байдлаар гаргасан чансаагаар эхний 4 байранд эрмэлэгдсэн шатарчид нэмэгдээд насны ангилал тус бүрт 16 шилдэг шатарчин өрсөлдөх юм а. Тав гаргийн спортын мэдээ сурвалжлага талиллууллаа. Спортын мэдээ хүргэсэн Бат Чаргалдаа баярлалаа. Одоо үзэгчдийн анхаарлыг цагаагаарын дэлгэрэнгүй мэдээлэлд хандуулж байна. Мэдээллийг цагаагаарын хөтлөгч Ариун Зая хүргэнэ. Арам түргийн үзэгчдэд 12 дугаар сарын 16-наас 17-ны өдрийн прогноз мэдээллийг танилцуулъя. Өнөө маргааштай бол нутгийн хойд хэсэгт багавтар үүлтэй бусад нутгаар бол сэлмэг байна. Урд ондсны хөвд шөндөө, хөвсгөл гинтийн уулах хагнуутаг болон орхон сэлэнгийн сав газраар, өдөртө халах голын сав газраар үйл ялэг хэмжээний цас орно. Бусад нут урд ондс орохгүй. Залхины чиглэлийг хэмэл дагуулын зураглал дээрээс ажиглахад гол төлөв баруун зүгөөс чиглэлтэйгэр нутгийн баруун хагас бол секундэд 5-10 метр хурд тогтун зөөлөн цэрлэх хэдиж, нутгийн зүүн хагас бол секундэд 13-15 метр хурд ширүүн цэг төлөв бол ажиглагдаж байна. Агарын температурын хувьд ягаан өнгөөр тодруулсан хэсэг бол агарын температур эрс хүүтэрж байгаа газар орныг төрсөлсөн байгаа юм. Эндээс харахад завхан гол ингих болон хүрэн бэлгэр орчим шөнөө 35-40, өдөртө 28-33 хэмжээтэй. Эсрэгээрээ говийн бүс нутгийн өмнө хэсэг болон цас бахтай ингэр эвэр газар орчим шөнөө 14-19, өдөртө 5-10 хэмжээтэй. Бусад нутагт бол шөнөө 22-27, өдөртө 18-23 хэмжээтэй байх нь. Өрөвшлөн үзэгч та бүхэн дэлгэцэнд гарах нийт нутгийн цагаар мэдээлэлд анхаарлаа хандуулна. Өглөө шөнө 18 өдөрт өвлшин 11 км хүйтэн. Улаангом шөнө 26 өдөрт өвлшин 17 км хүйтэн. Ховдод шөнө 26 өдөрт өвлшин 14 км хүйтэн. Алтай хотод шөнө 26 өдөрт өвлшин 13 км хүйтэн. Улаанбаатарт шөнө 28 өдөрт өвлшин 16 км хүйтэн. Тусан Цэнгэлд шөнө 34 өдөрт өвлшин 24 км хүйтэн. Баянхонгор шөнө 24 өдөрт багавтар үйлдэ 14 хэмжээтэй. Мөрөн шөнө 21 өдөрт өвлшин 11 хэмжээтэй. Хадгалт шөнө 25 өдөрт өвлшин 14 хэмжээтэй. Цэцэрлэг хот шөнө 17 өдөрт багавтар үйлдэ 10 хэмжээтэй. Хар 20 шөнө 20 өдөрт багавтар үйлдэ 11 хэмжээтэй. Арвахэр шөнө 17 өдөрт өвлшин 9 хэмжээтэй. Булган шөнө 24 өдөрт өвлшин 14 хэмжээтэй. Дархан хот шөнө 20 өдөрт өвлшин 13 хэмжээтэй. Эрдэнэт шөнө 19 өдөрт өвлшин 12 хэмжээтэй. Чойр шөнө 26 өдөрт өвлшин 17 хэмжээтэй. Сүхбаатар шөнө 21 өдөрт өвлшин 15 хэмжээтэй. Зүүнхараа шөнө 23 өдөрт өвлшин 17 хэмжээтэй. Зомодод шөнө 24 өдөрт өвлшин 17 хэмжээтэй. Багнуур шөнө 31 өдөрт өвлшин 19 хэмжээтэй. Чингис хотод шөнө 31 өдөрт өвлшин 21 хэмжээтэй. Баруун хотод шөнө 26 өдөрт өвлшин 16 хэмжээтэй. Чойбасан шөнө 20 өдөрт өвлшин 11 хэмжээтэй. Мандалгаад шөнө 23 өдөрт өвлшин 12 хэмжээтэй. Далан заатад шөнө 22 өдөрт өвлшин 9 хэмжээтэй. Хамбогдод шөнө 15 өдөрт өвлшин 6 хэмжээтэй. Заншанд шөнө 24 өдөрт өвлшин 14 хэмжээтэй. Замын өдөрт шөнө 26 өдөрт өвлшин 14 хэмжээтэй. Улаанбаатар хотод шөнө 25 өдөрт өвлшин 17 хэмжээтэй. Одоо Улаанбаатар хотын ойрын 5 хоногийн цагаар мэдээллийг танилцуулъя. Нийслэл хотод бүр баасан гар гүдэг үйл эрхэг байж шөнө 25-26 өдөрт 17 хэмжээтэй байх бол цаашдаа хүүтний ирж баг зэрэг суларч шөнө 20-24 өдөрт 11-15 хэмжээтэй байх нь.
үзэгштаапган цагаагаараа мэдээллийг танилцууллаа. Үзэгчдээ, бид та бүхэндээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн лав гарагийн дугаарыг үзүүллээ. Цагийн хүрдтэй хамтдаа байсан баярлалаа. Сайхан амьдрах гараа. Баярлалаа.